За энэ хэсгийн маань нэр нь за тариф болон нийлүүлэлтийн зочрлын үедх одоо мөнгөний бодлого гэсэн ийм сэдвийн хүрээнд явагдах байгаа. За энэ хэсэгт бид нар юун тухай ярих вэ гэдгийг харуулсан нэг зураг би та бүхэнд танилцуулъя л да. Яг энэ хэсэгт бол бид нар ерөнхий энэ зургийг л одоо тайлбарлаж ярих юм. За бид нар одоо яг энэ тэнцвэр хэсэгт байна гэж бодъё. За гэтэл нийлүүлэлтийн цочрол болохоор яадаг вэ гэхээр энэ мөрийн маань одоо хазгай болж эхэлж байгаа. Үүний үр дүнд ерөнхий одоо баланс маань тэнцвэр алдаж энэ хоёр гэсэн хэсэг рүү шилжиж ирж байгаа. За хоёр дахь хэсэгт үйлдвэрлэл бүтээмж бурна гэсэн үг. Өөрөөр хэлбэл ажилгүйдэл нэмэгдэнэ. Цаашлаад энд инфляц өснө. Тэгэхээр нийлүүлэлтийн цочрол гэж юу вэ гэхээр нийгэмд ийм үр дагавар бий болно гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгэхээр энэ хэсгийн маань гол сэдв нь бол энэ. Эдийн засгийн нөхцөл байдал 2 гэсэн энэ хууль руу шилжих үед бид нар ямар мөнгөний бодлого хэрэгжүүлэх ёстой вэ гэдэг талаар ярих юм байна. За ингээд панелистуудаа тайз наврыг. Эхний панелист Ноён Баярдаваа. За түүний хувьд бол Монгол банкны мөнгөний бодлогын газрын дарга алга эдийн засагч. За түүний хувьд мөн санхүүгийн зохицуулах хороонд бас ажиллаж байсан. Төсвийн дотортой байдлын хорооны бас тэргүүлж ажиллаж байсан байгаа. За түүний хувьд мөнгөний бодлогыг боловсруулах, хэрэгжүүлэх, макро эдийн засгийн дүн шинжилгээ хийх, мөнгөний бодлогын шийдвэрт нөлөөлөх төсөл хөтөлбөрүүдийг боловсруулж байсан юм туршлагатай байгаа. За Австралийн их сургуулиас, үндэсний их сургуулиас сургуулийг төгссөн. За Монгол Улсын их сургуулийг мөн төгссөн хүн байна. За хоёр дахь панелист маань доктор Дүн Чулчоо. За түүний хувьд Солонгосын хөгжлийн хүрээлэнгийн ерөнхийлөгчөөр ажилладаг. За нийтийн бодлогыг сургуульд мөн ажиллаж байсан туршлагатай. За академикийн ариун туршлагатай хүн байна. За макро эдийн засаг болон олон улсын эдийн засгийн санхүүгийн чиглэлээр одоо академик хичээл заадаг юм туршлагатай байна. За сүүлийн үндэсний их сургуулиас эдийн засгийн ухааны зэрэг авсан. За дараагийн панелист маань доктор Мирослав Сингер. Түүний хувьд Чехийн үндэсний банкны ерөнхийлөгчөөр ажиллаж байсан туршлагатай. За түүний хувьд манлайлалын төвшөнд бол мөнгөний бодлогын чиглэлээр бас бодлого тодорхойлж байсан ариун туршлагатай. За Европын банкны холбооноос тэргүүлэн банкны ажилтан гэсэн шагналыг авч байсан байгаа. За Прагийн математикийн сургуульд төгссөн. За дараагийн панелист маань доктор Сонер Баская. Түүний хувьд Адам Смитийн бизнесийн сургуулийн профессор ажилладаг байгаа. За мөн олон улсын менежментийн чиглэлээр ажиллаж байсан. За Туркийн төв банкад бас ажиллаж байсан. За түүний хувьд Лондонгийн бизнесийн их сургууль, Дартмуны их сургууль, Ойрхон орнуудын техникийн их сургууль зэрэг сургуулиудад багшилж байсан туршлагатай. Лондонгийн их сургуулийн бизнесийн сургуульд нь багшиж байсан.
За эдийн засгийн ухааны бакалаврын зэрэгээ эзэмшээд за арх орнуудын техникийн сургуулиас магистрийн зэрэгээ хамгаалсан энэ панелист байна. За эрхэм панелистуудаа танилцуулж дууслаа. За эхлээд панелистууд маань өөрсдөө товч илтгэл тавих байгаа. За дараа нь бид нар хоорондоо хэлцүүлэг өрнүүлэх журмаар энэ хэсэг маань явагдана. За та бүхэнд энэ өглөөний мэндийг хүргэе. За миний хувьд энэ хэсэгт юун тухай яриагаар төлөвлөсөн бэ гэхээр эдийн засгийн ухааны чиглэлээр бид нар сурч байгаа хэн бүхний хамгийн түрүүнд олж мэддэг мөнгөний бодлогын талаар ярилцаа гэж ерөнхийдөө сэдвээ бэлдсэн байгаа. Тэгэхээр мөнгөний бодлогын үед маань яаж нийлүүлэлтийн энэ цочрлын үед ямар мөнгөний бодлого байх вэ гэдгээ яриад үзье л да. Тэгэхээр нийлүүлэлтийн цочрол гэдэг маань юу вэ гэхээр ерөнхийдөө бүтээмжийн гарц буураад ерөнхийдөө үйлдвэрлэлийн зардал өндөр болж ирнэ гэсэн үг. За эргээд тарифын нөхцөл байдал хүндэрч эхлэн тариф худалдааны зөрчилдөө нэмэгдэнэ. За эрэлтийн цочрлоос энэ эсэргээрээ байдаг байгаа тийм үү. За тийм учраас төв банкуудын хувьд мөнгөний бодлогоороо энэ хүү цочрлыг хэрхэн зохицуулж явах вэ гэдэг нь маш чухал үүрэгтэй байдаг байгаа. Тэгээд төв банкнаас хэрэгжүүлж байгаа бодлого маань маш зөөлөн байдлаар бодлогоо хэрэгжүүлж ихтэй маш тууштай байдлаар тэр зах зээлд үүсэт байгаа тэр тасалдал зөрчилдөөнийг арилгах чиглэлээр ажиллах ёстой юм байна. За ингээд би хэд хэдэн жишээ та бүхэн тайлбарлаж өгье л доо. За дэлхийн нийтэд үүсэт байгаа нийлүүлэлтийн зочрлолд хэрхэн улс орнууд хариу үйлдэл үзүүлдэг вэ гэдэг тал дээр. За одоогийн байдлаар 2025 оны хувьд за тарифтай холбоотой нийлүүлэлтийн зочрол үүссэн ийм нөхцөл байдлыг бол олон улсад бас хүлээн зөвшөөрөд байгаа. За олон улсын валютын сангаас 2025 онд хийсэн тооцоололоор юу гэсэн бэ гэхлээр дэлхийн нийтийн дотоодын нийт бүтээгдэхүүний 2.5%-тай тэнцвхийц хэмжээний ийм бууралт ажиглагдана гэж тооцоолсон байгаа. За хөгжингүй улсуудын хувьд бол өндөр хувьтай харин хөгжиж буй улсуудын хувьд болохоор 5-6% бууралтай. За харин буураа хөгжилтэй улснуудын хувьд бол нөхцөл байдал илүү хүнд нөлөөлнө. За дотоодын нийт бүтээгдэхүүн 10 хүртэлх хувьтай тэнцэнэ гэсэн ийм тооцоог олон улсын валютын сангаас гаргасан байна. За эргээд энэ нь болохоор өрийн эрсдлийг нэмэгдүүлнэ. За худалдааны бараа материал дээр хэд хамааралтай улсуудад энэ нөхцөл байдал хүндрэх нь гол асуудал болж байгаа юм. За хоёр дахь гол асуудал нь юу гэдэг гэхлээр эрчим хүч болон цаг ууртай холбоотой нөхцөл байдал байна. За мэдээж үйлдвэрлэлийн зардал нэмэгдэх учраас эргээд эрчим хүчний нөхцөл байдал хүндэрч эхэлнэ гэсэн үг. Газрын тоос за мөн үйлдвэрлэлүүдэд ашигладаг түүхийн эдүүдийн бараа материалын үн өсөж эхэлнэ. Ингээд зардал өсөхөөр хэрээр бүтээгдэхүүний бараа материалын үн нь эргээд нэмэгдэнэ гэсэн үг. За тэгэхээр бид нар
хэд хэдэн жишээг бас бид нэр гэрчилсэн л дээ. Байгалийн гамшигын үзэгдэл байна. Турк, улсад болсон, за Сирт болсон газар хөдлөл олон зуун одоо мянган долларын хор хохирол учруулсан энэ томоохон газар хөдлөлтүүд болсон. За дараагийн бол далайн одоо бүс нутгийн одоо зөрчилтэй бүс нутагт үүсэх одоо тээврийн одоо зөрчилдөөний асуудал байгаа юм. За мэдээж ямар үр дүн гарах вэ гэдг нь бол маш ойлгомжтой. Тээвэрлэлтийн зардал нэмэгдэн, тээвэрлэлтийн одоо хугацаа саатна, хойшлно. За улаан тэнгист болоод байгаа одоо тэр гол зөрчилдөөний улмаас худалдан дасалдах, за тээвэрлэлтэд саатах гэх мэтчлэн асуудал үүсэж байгаа үлээ. За дараагийнх нь хэрхэн одоо төв банкуд энэ төрлийн зочролд ямар хариу үйлдэл хийж ямар арга хэмжээ авах ёстой вэ? Тэр өнгөрсөн одоо туршлагаас бид нэр суралцсан авах арга хэмжээнүүдээ мөн зүй зохистой болгох шаардлагатай байгаа. Эхлээд бид нэр инфляци зөв одоо удирдах тэнцвэржүүлэх хэрэгтэй байна. Мэдээж нийлэлтийн зочрлын улмаас үүний хөөргөдөл хитээс одоо сэргийлэх хэрэгтэй болно. Мэдээж мөнгөний одоо хадуу бодлого баримтлан одоо инфляцийг тодорхой түвшинд одоо барих шаардлага үүсэж байгаа. Мэдээж төв банкуудын хувьд бол энд чухал үүрэгтэй ажиллана. За холбооны нөөцийн банк яасан бэ гэхээр 2020 оноос бас мөнгөний одоо бодлогоо бас чангалж ирсэн ийм туршлагатай байгаа. За Английн төв банк бас яасан бэ гэхээр нийлүүлэлтийн цочрлыг үед одоо эрчим хүчний үн, за хөдөлмөрийн зах зээл зэрэгт одоо зохицуулах гол бодлыг авч хэрэгжүүлэн одоо хариу арга хэмжээ авдаг байгаа. За 2020 оны гэхэд бол эрх жилийн төвшнгөөс нь одоо тодорхой хэмжээнд бууруулах юм зорилт тавин одоо ажиллаж байсан юм жишээ байна. За Австралийн банкны төв банк яасан бэ гэхээр дэлхийн нийтэд тулгамдаад нийлүүлэлтийн одоо энэ хүү зочролтой үйлдэл одоо холбоотойгоор төв банк бас хариу одоо зөв бодлогыг авч хэрэгжүүлж ажиллаж исэн. Тийм учраас ерөнхийд нь одоо дурдж болох олон жишээ байна. Мэдээж одоо төв банкны стратеги ерөнхий одоо тогтолцоо зэргийг анзаарч мөнгөний одоо бодлогыг зөвтэй хэрэгжүүлж авах нь бол зүйтэй. За төв банкуудын хувьд инфляцийн түвшин ямар байх вэ гэдэг дээр маш одоо уялдаатай ажиллах шаардлагатай болдог. Нийлүүлэлтийн зочрол үүссэн үед ч гэсэн инфляцийн одоо бодлогоо маш нарийн одоо тууштай авч хэрэгжүүлэх шаардлагатай байдаг. Ягаад гэвэл үнийн одоо хөөрөгдөл их одоо өөрчлөлтөөс одоо сэргийлэх хэрэгтэй болдог. Хэрв цалин огцом нэмэгдэх юм бол юу болох вэ? Одоо бодит хүмүүсийн одоо гардаг аж ахуй бодит цалин нэмэгдээд ирэх цагт бид нар ямар нөхцөл байдал үүсэх вэ? Монгол улсад бол яг сүүлийн хэдэн жил бол ийм нөхцөл байдал бас их ажиглагдж байгаа. За эдгээр нөхцөл байдлуудад төв банкны хувьд бодлогын одоо хүүгээ зөв зүйтэй хувьд барьж одоо инфляцийг одоо зорилттой түвшинд хүрэхийн төлөө ажиллах хэрэгтэй байх юм аа. За дараагийн хэсэг нь одоо холбоо харилцааны хэсэг байгаа. Төв банкны хувьд бол нийлүүлэлтийн зочрол үүссэн үед хүмүүстэй зөв одоо холбоо харилцаатай байж ажиллах нь маш чухал байдаг. Холбооны нөөцийн банк, Европын төв банк гэх мэт зэрэг банкуд маань яаж ажиллаж байсан гэдгийг хараад үзэхээр ерөнхийдөө нийлүүлэлтийн гинжин хэлхийнд маань ямар одоо доголдол үүсч яаж ажиллаж байгаа гэдгийг хүмүүстэй маш одоо зөв зүйтэй харилцах хэрэгтэй гэдгийг
бол харсан. За мэдээж нийлүүлэлтийн цочрлын бүх асуудлыг ялангуяа эрчим хүч болон одоо тээвэрлэл зэрэг асуудлыг бүрэн утгаар нь төв банкуд одоо шийдвэрлэх тэр эрх мэдэл нь байхгүй ч гэсэн одоо бодлогын хүрээнд тэд тодорхой хэмжээр одоо нөлөөлөх илүү одоо шийдвэр гаргах төвшөнд нь нөлөөлөх үүсч болох тэр эрсдлээс сэргийлэх зөв зөвхөн чиглүүлэх тал дээр бол төв банк чухал үүрэгтэй байдаг. За тодорхой бус байгаа нөхцөл байдлыг одоо зөв зүйтэй одоо тэнцвэртэй байдлаар авч явах нь төв банкнд бол маш чухал одоо чиглэл нь байдаг. За ялангуяа инфляцийн гол нөлөөлдөг зүйлс болох бараа материалын үн зэрэг зүйлсийг одоо яаж одоо хүмүүстэй харилцаж эдгээрийг зөв танилцуулж ойлгох вэ гэдэг бол төв банкд бол маш чухал ач холбогдолтой байдаг. Эргээд зорилттой одоо төвшөнд хүргэж чиглүүлж яжих хэрэгтэй. Мөн ирээдүйд одоо баримтлах бодлогоо одоо зарлаж хүлээлтийг одоо зөв зүйтэй удирдах хэрэгтэй болно. Дата өгөгдөлд чиглэсэн байдлаар одоо шийдвэр мэдээлэлээ танилцуулж хүмүүстэй харилцах хэрэгтэй. Бид нэр одоо бодлогын хүүгээ дараагийн үйлрэлд төдөө хувиар өсгөн гэж одоо ярихын оронд бид нэр шаардлагатай одоо нөхцөл байдалд үүсч болох нөхцөл нийцүүлэн ажиллана гэх мэтчлэнгээр хэлэх нь зүйтэй. Ингэж ярих юм бол эргээд бид нар зүй зохистой байдлаар тэр бодлогоо өөрчилж шаардлагатай тохиолдолд хариу арга хэмжээг тухай бүрд нь авах боломжтой байх юм. За энэ бол төв банкны ерөнхий зорилтод бас чиглэлж одоо ажиллахад тус болно. Тэмч учраас санхүүгийн одоо докторгүй энэ байдлыг харгалзан үзэн гаргаж буй холбоо харилцаа шийдвэрээ үүнтэйгээ уялдуулан ажиллах нь зүйтэй юм аа. Эргээд энэ нь бас санхүүгийн одоо байгууллагууд институцүүд зөв зүйтэйгээр ингэж нөлөөлж явах юм байна. За танд маш их баярлалаа. Маш чухал санаануудыг төрлөө. За энэтэй холбоотойгоор дараа асуулт байвал танаас дараа асууна. Одоо дараагийн панелист буюу Ноён Чо. Танд өөрийн танилцуулга хийнэ хэмээн микрофоныг шилжүүлж байна. За маш их баярлалаа. Энэ маш чухал ач холбогдолтой уулзалтанд энэ сайхан орчинд бас намайг урьж оролцуулж байгаад маш их баярлалаа. За ерөнхийдөө миний ярих зүйл маань саяны панелист ярьсан зүйлтэй бас их ойролцоол зүйл байна. За миний хувьд макро эдийн засгийн талаас нь ерөнхийдөө ярихад энэ одоо дэлгэцэн дээр харуулж байгаа хэсгийг би яагаад бэлдсэн бэ гэхлээр ерөнхийдөө мөнгөний бодлого гэдэг маань юу вэ гэхээр төсвийн бодлого зэрэг одоо бусад одоо санхүүгийн бодлого одоо хэрхэн одоо эрэлт нийлүүлэлтэн нөлөөлдөг вэ гэдгийг бас энд харуулахыг зорьсон. За богино хугацаанд болон урт хугацаанд ямар зочрол нь одоо ямар нөлөө үзүүлж болох вэ гэдгийг бол энэ график зурган дээр харуулсан байна. За богино хугацаанд бол өсөлтөнд тодорхой хэмжээний нөлөө бол үзүүлнэ. Тэгэхээр миний гол хэлэх гэсэн зүйл юу вэ гэхээр маш их төөрөгдөл үүсч болно богино хугацаанд. Ер нь бол богино хугацаанд хүмүүс мэдээний зочрол үүсэхээр хүмүүс юу болох вэ? Одоо юу болж байна вэ гэдэг дээр хүмүүс маш их одоо төөрөгдөх ийм нөхцөл үүсч болно. Тэгэхээр энэ одоо төөрөгдөл донд юу нь чухал вэ гэдэг бол маш чухал
байдаг байгаа. Тэгэхээр хэр удаан үргэлжлэх юм бэ гэдэг хэм мэдэх вэ гэж тийм. Энэхүү цочрол маань 3-5 жил бол урт хугацааных гэж ойлгож болно. Магадгүй хэтэрхий урт ч байж болох юм. За улс төрчдийн хувьд бол улс төрийн үйл хэрэгт нь бас 3-5 жилийн хугацаа гэдэг бол магадгүй урт хугацаа байж магадгүй. Тэгэхээр төв банкуудын хувьд бол мөнгөний нийлүүлэлт нь бол гол хүчин болж байдаг гэж байна. Ерөнхийдөө Солонгос улсад яадаг вэ гэхээр бидний засгийн газрын тусгай өөр агентлаг байдаг л да. Тухайн санхүүгийн дундын үүрэг гүйцэтгэдэг гэж болно. За Bank of Korea буюу Төв банк нь бол мэдээж мөнгөний нийлүүлэлтэд хариуцж ажилладаг. За мөнгөний нийлүүлэлттэй холбоо гол хүчин Төв банкнд байгаа учраас тэд бол инфляцийг удирдах хүчин тэдний гарт байна гэсэн үг. Тэгээд энэ бүхтүүлэн хэлэхэд Солонгосын Төв банкны зүгээс мөнгөний нийлүүлэлтийг удирдах ажиллах эрх мэдэл нь байна. Үүнээс гадна бид нэр мөнгөний бодлогыг тодорхой хэмжээнд тодорхойлж санхүүгийн институцтэй уялдан ажилладаг гэсэн үг. Төв банкын зүгээс бид нар мөнгөний нийлүүлэлтийн тодорхой зорилтын хүрээнд ажилладаг. Санхүүгийн доктортой байдлыг хангахын төлөө ажиллах нь бол бидний гол чиг үүрэг байдаг байгаа. Тэгээд ерөнхийдөө манай улсын онцлогоор шалтгаалсан мөнгөний бодлогыг бас хүмүүс их буруугаар ойлгох нь бас төөрөгдөх нь бас байдаг. Тэгээд Төв банкны хувьд бол мөнгөний нийлүүлэлтээс гадна за инфляцид чиглэсэн бодлогоо авч хэрэгжүүлэхээс бас нэг чиглэл нь болж өгдөг байгаа. За санхүүгийн доктортой байдал гэж ярихаар маш өргөн ойлголт болно тийм үү. Тэгэхээр бодлогын хувьд улс төрчид ямар бодлого баримтах вэ гэдэг бол маш чухал нөлөөтэй байдаг. Тэгээд Төв банкын хувьд санхүүгийн доктортой байдлыг хангахын тулд ерөнхийдөө өөрөө улсынхаа үрийг яаж зохицуулж ажиллах вэ? За валютын ханшийг яаж тогтворжуулах вэ? За намын дээр тансаг үнэтэй барилгуудын үнийг яаж зохицуулах вэ гэх мэтчлэнгээр олон чиглэлд бид нар бас тодорхой хэмжээний санхүүгийн мөнгөний бодлого шийдвэрийг гаргаж ажилладаг. Зөвхөн инфляц гэлтгүй бид нарт бас эдгээр зүйлд бас үйл ажиллагаагаа чиглүүлж ажиллах тохиолдол байдаг. Бидний чиг үүрэг нь бас ийм өөр байдаг байгаа. За урт хугацааны инфляцийг аваад үзэл ямар байх вэ гэд бодож үзье л да. За инфляцийг зорилттой хүлээлттэй түвшинд хүргэж түүн чиглүүлсэн үйл ажиллагааг явуулах. За энэ бол Төв банкны гол чиглэл нь байгаа. Зорилтод хувьд инфляцийг барих. Зүгээр нэг хэлэх биш төдөө хувьд барина гэх биш яг түүнийг ажил хэрэг болгох нь бас өөр байдаг байгаа. Тэр инфляцийг зорилттой түвшинд хүрэхийн төлөө ямар үйл ажиллагаа явуулах вэ гэдэг нь бол маш чухал. Хэтэрхий Солонгос улс бол их ярих юм бол их төвхтэй байгаад байгаа. Шведийн эдийн засагчны хэлсэн үг байдаг л да. Мөнгөний бодлогоос их их зүйл найдаад хэрэггүй гэсэн юм нэг үг байдаг. Тэг яг Солонгосын Төв банкны хувьд бол бас л яг энэ үг нь гол утга нийцж байгаа юм. Тэг хэтэрхий олон зорилт тавьждаг
зөвхөн санхүүгийн тогтвортой байдал гэлтгүү. Уур амьсгалын өөрчлөлт гэх мэтчлэн олон одоо чиглэл зорилт тавьж ажиллах гад байдаг. Бараг л бүх асуудлыг Төв банкын шийдэх мэт ингэж ярьдаг. Тэгэхээр бид нэр Төв банкны гол чиг үүргээ хүмүүст яаж зөв танилцуулж тэдний хүлээлт нийцэж ажилдаг вэ гэдэг бол маш чухал ач холбогдолтой. Тэгээ өнөөдрийн сэдвийн хүрээнд хэлэхэд нийлүүлэлтийн цочрол гэж юу вэ? Мэдээж инфляцийн тогтвортой байдалд нөлөөлнө. За магадгүй тарифын цочрол гэж та бүхэн бас мэдэх байх байнга одоо байж байдаг. Энэ цочрол маань нэлээд удаан хугацаанд үргэлжилдэг. Үнийн одоо нөлөөлөх хүн бол нэлээд одоо урт хугацаанд үргэлжилдэг. За харин нийлүүлэлтийн шок маань үүндээс бас арай өөр ялгаатай байгаа. Инфляцид бол маш их нөлөөлдөг. За инфляц гэдэг бол бараа материалын үн нь бол тогтмол өсөөл байхыг хэлнэ. Зөвхөн нэг удаа өсөх биш нь бол байнгын одоо өсөж байна гэсэн үг. Эргээд энэ нь бас мөнгөний бодлогоос хамааралтай мөнгөний нийлүүлэлт нэмэгдэх тусам инфляцийн хувь одоо өссөөр байна гэсэн үг. За улс төрийн хувьд аваад ирэхээр улс төрийн хувьд бол маш их одоо дарамт олон нийтээс ирж ирэлтэд инфляцийн хувь өсөд байна гэдээ ард иргэд ингэж их гомдолж эхэлдэг. Энэ тохиолдолд бид нэр одоо зөв одоо шийдвэрийг гаргаж ард нийтээс ирж байгаа тэр дарамт хахалтыг яаж зөв зохистойгоор одоо шийдэж инфляци зорилтод хувь барих вэ гэдэг бол зөв бодлого одоо хэрэгжүүлэх шаардлага үүсдэг байгаа. За дүн шинжилгээ хийж цаашид одоо инфляцийн түвшин ямар байх уу гэдэг одоо хэдийн төлөвийг бас боловсруулах хэрэгтэй болно. За богино хугацаанд ийм нөлөө үүснэ, урт хугацаанд ийм байна, 2 жилийн дараа ийм болно гэх мэтчлэнгээр маш одоо тодорхой одоо холбоо харилцаатай байхыг Төв банкнаас шаарддаг байгаа. Тийм учраас яг энэ дүн шинжилгээг хийх төр чадамж нь Төв банктай бол байх шаардлагатай. За эсвэл одоо нийлдэлийн цочролтой холбоотойгоор ямар үр нөлөө үүсч болох вэ? Цаашид ямар байдалтай байх вэ гэдгийг одоо харж анализ хийх одоо шаардлага үүснэ. Эргээд тэрийг одоо дэрэгдээ танилцуулж зөвөр ойлгуулах нь бол хэрэгтэй юм байна. Дараа бас илүү дэлгэрэнгүй ярьж болох хаа гэж найдаж байна. За ингээд энэ холбоотойгоор нийлүүлэлтийн цочрол гэж бид нар яг юу яриад байна вэ гэдгийг бас хэлэх. Нийлүүлэлтийн цочрол гэх ингээд зүүн тал руугаа нийлүүлэлтийн цочрол үүсэт байна, зүүн тийш яваад байна гэдэг бол энэ л бараа материалын үн үүсэт байна л гэж үдээш болоод байна гэж ойлгох нь бас зүйтэй. За дараагийн панелист Сонир Баская. За ажиллаж байна уу? Би шалгаад үзээд хэд хүлээж байгаарай. За маш их баярлалаа. Маш чухал одоо гайхалтай танилцуулгуудыг бас түрүүн хэллээ шүү дээ. За эрэлт нийлүүлэлтэд нөлөөлөх гол хүчин зүйлс юу байдаг вэ гэдэг тал дээр бас түрүүн хүмүүс ярьлаа. Бид нар бодлого дүн шинжилгээ хийж байгаа үед эдгээр яг зайлшгүй анхаарах шаардлагатай байдаг. За миний хувьд сүүлийн үед яг гол үүсэт байгаа гол сорилтууд юу вэ? За үнийг шийдэх гол шийдлүүд нь юу байж болох вэ?
За эргээд холбоо харилцааны чиглэл дээр яаж одоо арга хэмжээ авах уу гэдэг дээр нэрж өгье. За ингээд бид нар бүгдээрээ мэдж байгаа дэлхий дахина бол ерөнхий нөхцөл байдлаас их өөрчлөгдсөн. Дэлхийд одоо эдийн засгийн дэг журам ихээхэн өөрчлөлтөс үүсээд байгаа. За худалдааны дасалдал бол үүсэж, нийлүүлэлтийн одоо цочрол үүсэж байна. Эргээд энэ нь нийлүүлэлтийн гинжин хэлхээ болон түүхийн идэд нөлөөлж тодорхой бус байдал улам бүр нэмэгдэж байна гэдэг бол бид нар мэдж байна. За уур амьсгал, өөрчлөлт, мөнгөний бодлого гэх мэтчлэн олон зүйлийг бид нэр энд анхаарч үзэх шаардлагатай болж байгаа. За тэгэхээр бид нар яг яах ёстой вэ? Бид нарт бас юу хийх ёстой вэ гэдгийг ингээд бодоод үзье л да. Төв банкуудын хувьд шийдвэр гаргагчдын хувьд бид нар зүгээр хүлээгээд эд цочрол намтахыг хүлээх тийм боломж бид нар бол байхгүй, тийх бид нар бол ирэхгүй гэж хэлж болно. За тийм учраас бид нар одоо арга хэмжээ авах хэрэгтэй. За ингэж авахад биднэрт ямар сорилт үүсвэд вэ гэхээр мөн одоо бүтцтэй холбоотой, мөн шилжтэй холбоотой эдгээр одоо цочрлын одоо ялгааг ойлгож тухайн цаг бүйтэн тухайд нийцсэн тэр арга хэмжээг хийх авахт нь бид нартаас одоо хүндрэл үүсээд байгаа маа. Энэ бол бидний гол одоо сорилт юм а гэж хэлж болно. Урт хугацаанд бид нар яаж ажиллах хэрэгтэй вэ? Мөнгөний бодлого яаж авч хэрэгжүүлэх ёстой вэ? За мөнгөний бодлогын талаас аваад үзэхээр бид нар эргээд нөгөө тэнцвэртэй байдалтай үүсгэх тэр бодлогыг авч хэрэгжүүлж тэнцвэрийг одоо хангах нь чухал байгаад байдаг тийм үү? Яагаад ингэж ажиллах нь чухал вэ гэхээр бид нэр одоо зөв зүйтэй тэр нийцсэн бодлогыг авч хэрэгжүүлж байж тухайн одоо цочрлыг зөв зүйтэй удирдах ажиллаж чадах юм байна. За хэрэг бид нэр тухайн цочрлыг одоо буруу одоо ойлгож дүн шинжилгээ хийхдээ дутмаг ажиллах юм бол эргээд бодлогын хувьд буруу зөрүү бодлого авч хэрэгжүүлээд эргээд одоо малтаа гаргах эрсдэл үүснэ гэсэн үг. За тийм учраас бид нар яг цочрол маань юу болоод байна вэ гэдгийг маш нарийн сайн ойлгох хэрэгтэй. Ингэсний дараа бид нар илүү одоо цогц арга хэмжээг авч хэрэгжүүлж чадна. Эргээд хүмүүстэй цаашлаад бусад институт баартуудтэйгээ зөв холбоо харилцаад үүсгэж ажиллах боломж бүрдэх юм байна. Тэгээд дата мэдээлэл суурьсан байдлаар одоо үүрэг одоо чиглэсэн ийм арга хэмжээг зөв зүйтэйгээр авч хэрэгжүүлэх боломж бүрднэ гэсэн үг. Тэгээд манай судалгааны одоо хэлтэст бол маш олон жилийг ингээд судалгаа хийж, дүн шинжилгээ хийж ажилладаг. Тэд нар өөрсдөө юм техникийн ур чадвар мэдлэгийн тэд нар байдаг. Монгол улсын хувьд ямар байдаг бол яг энэхүү судалгааны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг бэлдсэн магадгүй үйл ажиллагаа нь магадгүй өөрөж магадгүй. Гэхдээ ерөнхий зөв чиглэл нь бас аль аль нь л ерөнхий анализ хийж тодорхой бос байдлыг бас тодорхой хэмжээнд дата мэдээлэл суурилсан байдлаар гаргаж ирэхин төлөө ажилладаг байх. Тэгэхээр дата мэдээллийг бид нар яг бодит цаг хугацаанд нь гаргаж дүн шинжилгээ хийх нь маш чухал байдаг. Ингэхийн бол бид нар тухайн цочрлыг яг зөв таньж мэдхэд их чухал ач холбогдолтой байх юм. Туркийн жишээг жишээлбэл аваад үзье л та. Одоо Монгол улс хоол хүнсний үн маш өнд байдаг. Яг энэтэй адилхан тэр дата мэдээллийг яг бодит нөхцөл дээр нь бодит үнээр нь ингэж дүн шинжилгээ хийж судалж гаргадаг. Эргээд энэ нь одоо өрхүүдийн одоо санхүүгийн чадамжт нөлөөлдөг гэх мэтчлэнгээр яг бодит цаг хугацаанд нь одоо дата мэдээллийг интернет супермаркет гэх мэтчлэнгээр их сурвалж авсан нь одоо бодит цаг хугацаанд нь мэдээллийг авч дүн шинжилгээ хийх нь маш чухал. Тэгээд бид нар энэ
зочрлон урт хугацааны хуу, байнгын хуу, төр хугацааны хуу гэдгийг мэдхийн тулд бид нар энэ метада мэдээллийг цуглуулах шаардлагатай болно. Ангийн бол дараа нь бид нар урт хугацааны бодлогоо боловсруулах, ядаж 1 сарын өмнө жилийн дараа нөхцөл байдал ямар байх вэ гэдэг хүлээлтэнтэй нийцүүлсэн тэр бодлогыг авч хэрэгжүүлэхэд тус болох юм байна. Олон одоо төв банкуд ч гэсэн яг энэ мэт байдлаар ажилладаг компаниуд гэсэн эдгээр мэдээлэл хэрэгтэй байдаг. Энэ үүсэт байгаа ч учруулж удаан үргэлжлэх юм уу, энэ төр зүрх юм уу гэдгийг тэдэнд бол мэдэх шаардлага маш хүнд их байдаг. Тийм учраас тэгэхээр энэ олон төрлийн хэрэгслийг ашиглан энэ дата мэдээллийг анализ хийх нь бол маш чухал ач холбогдолтой. Зах зээлийн дата мэдээллийг мөн одоо дүн шинжилгээ хийх шаардлагатай. Олон статистикийн олон арга хэлбэр байна л да. Тэдгээрийг ашиглаад эдгээр одоо цаацаа дүн шинжилгээ хийх боломжтой юм байх юм. За тэгэхээр бодлогын ерхий одоо шийдвэр гаргахад бид нар ерхий тогтолцоогоо эргэн авч үзэх, эргэцүүлэх шаардлагатай юу гэдэг нэг асуудал гарч ирж байгаа юм. За хэрв одоо нийлүүлэлтийн талаас энэхүү цочрол үүссэн бол бид нар инфляцийн зорилттой түвшний өөргөх тэр бодлогоо эргэн одоо өөрчлөх шаардлагатай юу гэсэн асуудал гарч ирнэ. За бид нар мэдээж инфляцийн бодлогоо тодорхой хэмжээнд одоо өөрчлөх шаардлага бол үүсч байдаг. За одоо харин инфляцийг онолох энэ мөнгөний бодлогоо бид нар тухайн нийлэн шокны үед яаж авч хэрэгжүүлэх вэ гэдэг асуудал гарч ирж байгаа маа. За магадгүй илүү одоо доктортой байдлыг хангаж одоо ажиллах хүчнийг хөдөлмөрийн зах зээлийг илүү доктортой байдлах үүднээс бид нар бодлогоо мөн эргэн харах шаардлага үүсч болно. Эдийн засгийн үеийн хатан байдлыг одоо хангах хас гадна өөр явж байгаа шаардлагатай ямар бодлогыг авч хэрэгжүүлэх вэ гэдэг энэ бас чухал асуудал болж ирж байгаа юм. Тэгээ төсвийн бодлогын хувьд мөн бид нар одоо харилцан одоо бусад бодлоготой говьлдах байдлаар ингэ зохицуулах хэрэгтэй болно. За мөн одоо аливаа нэг бодлого чиглэлийн одоо давхардал хоорондоо зөрчилдөх байдлаас мөн сэргийлэх хэрэгтэй болно. За мэдээж бид нар холбоо харилцаагаа маш тодорхой цаг тухайд нь одоо зөв зүйтэй гэр одоо хүмүүст дамжуулах ард хэрэгтэйг харилцах хэрэгтэй болно. Ямар нэгэн бодлогын шийдвэр гаргаж байгаа бол тухайн шийдвэрийн гол үндэслэл нь юу юм бэ гэдгийг маш сайн тайлбарлаж өгөх хэрэгтэй. Одоо Туркийн жишээг аваад үзэх юм бол бид нар бодлогын хувьд богино хугацаанд инфляцийг холбоотой олон одоо шийдвэрүүдийг гаргаж ирсэн. Тэгээ 2007 онд гаргасан одоо шийдвэрийн хувьд жишээг аваад үзэхээр бид нар одоо инфляцийг онолохын хувьд ингээд шийдвэр ингээд гаргаад байсан. За тухайн одоо төр зүрийн одоо хүчин зүйлүүдээр шалтгаалan бид нар одоо инфляцийг онолох энэхүү шийдвэрийг гаргаж ирсэн. Гэтэл одоо хэрэглэгчийн үнийн индекс зэрэг жишээнд бол маш их одоо нөлөөлсөн юм шийдвэр байсан гэж хэлж болно. Тэгэхээр төв банкны хувьд бол маш чухал одоо хариуцлагатай байх бодлого нэгжийн хувьд холбоо харилцаагаа маш тодорхой цаг тухайд нь эрдэртэй харилцах нь бол их чухал ач холбогдолтой байдаг. За мөн хөгжингөө улс орнуудын хэрэгжүүлж байгаа бодлого шийдвэрүүд эргээд одоо улсуудад үзүүлэх дам нөлөө нь юу байхын тэрийг маш тодорхой ойлгож ажиллах хэрэгтэй байдаг. Тэгэхээр энэ зэрэг шийдвэр болгоход нь одоо уйлдуулж шийдвэрээ гаргахгүй бол эргээд хөгжингөө орнуудын хувьд бол
нэлээд хүндрэл учирдаг. Тийм ч учраас хөгжингүй орнуудын хувьд ямар бодлого авч шийдвэрж байна, яаж шийдвэр гаргаж байна гэдгийг бид нар одоо харж монитор хийж явах шаардлагатай байдаг. За, ерөнхийдөө илүү одоо аюултай ажиллах уу гэж хэлж болох уугүй юу? Гэхдээ магадгүй хөгжингүй улсуудын тэдгээр бодлоготой ямар үйл ажиллагаа авч хэрэгжүүлж байна вэ гэдгийг маш нарийн ойлгож тэндээ уялдуулан ажиллах хэрэгтэй байдаг гэдэг нь гол санаа юм. Түрүүн панелист маань бас хэлсэн шүү дээ. Зүгээр хийснэ хий гэсэн утгатай үг хэлсэн. Тэгэхээр энэ бол яг нийлтийн чочрлын үед бол энэ маш чухал ач холбогдолтой. Зүгээр нэг тодорхой одоо хувь үзүүл зорилго танилцуулахаас гадна тэндийг ажил хэрэг болох нь бол маш чухал. За энэ үед савч хэрэгжүүлэх хит хитэн одоо арга хэрэгслүүд байна. Урт хугацаанд үүсч болох асуудлууд байна. Зөвхөн төв банкаас хамаарахгүй. Тэгэхээр энэхүү одоо хөрөнгөний зах зээл болон дотоодын зах зээл нөхцөл байдал ямар байх вэ? Хөрөнгөний урсгал хаашаа чиглэж байна гэдгийг маш нарийн одоо анзаарч явах хэрэгтэй. За санхүүгийн төрөл бүрийн хэрэгслүүдийг яаж ажиллаж байна? Тэгээд тэднийг одоо идэвхжүүлж одоо санхүүгийн одоо нөөцийг одоо идэвхжүүлж ажиллах юм байгаа. За Монгол улсын хувьд болох худалдаагаа төрөлжүүлж санхүүгийн одоо хэрэгслүүдийн нөхцөлөө одоо илүү сайжруулах юм шаардлага байгаа гэж анзаарсан. Мэдээж олон улсын хувьд хамтын ажиллагаа нь ямар байх вэ? Бидний хувьд олон талтай байдлыг одоо хангаж ажиллах нь бол чухал байдаг. Тэгээд холбоо харилцаагаа сайжруулж харилцан яриаг илүү олон улсуудыг хамарч өргөжүүлэх шаардлага байна. Төв банкуудын хувьд зүгээс ялангуяа зөв хөгжиж буй улсуудын хувьд хөрөх чадвараа илүү сайжруулж нийлүүлэлтийн чочрлын үед авч хэрэгжүүлэх арга хэмжээгээ илүү одоо чадвартлаг сайн болгох чанаржуулах шаардлага байгаа юм. Түүнээс гадна хөгжиж буй улсуудын хувьд бас энэ чухал ажил бүтээг гэдгийг бид нэр бас дараа дэлгэрүүлж ярих баг. Эргээд одоо хамтын ажиллагаагаа өргөжүүлснээр бид нар тулгамдаад нийлмэл тэр асуудал, геополитикийн асуудал, уур амьсгалын асуудал гэх мэтчлэн нийтэд хамаарах тэргээр асуудлуудаа шийдвэрлэхэд бас чухал ач холбогдолтой байх юм. За төв банкуудын хувьас хараад үзэхээр инфляцийн одоо зорилтод хувьд барьж ажиллах тэр үйл ажиллагааг одоо хэрэгжүүлж ажилдгаараа бид нар бол ерөнхий одоо нийтлэг шинж чанартай гэж хэлж болно. За зөвхөн хүрээнд биш бид нэр одоо илүү өөр өргөн хүрээнд одоо банкуд маань хамтарчин ажиллах шаардлагатай байгаа. За Чехийн төв банкуудын хувьд одоо судалгааны хэлтэс гэж байдаг. Тухайн одоо хэлтэс нь бол олон улсын валютын сангийн одоо яаж хамтарч ажиллах уу? За энэтхийн төв банкын зүгээс бол олон улсын шилдэг туршлагуудыг авч хэрэгжүүлж хамтын одоо ажиллагаагаа өргөжүүлэх үү гэх мэтчлэн тухайн ингээ өөрсдөө дор бүрийн бодлогыг авч хэрэгжүүлж ажиллаж байдаг. Тэгэхээр хэний чиг үүрэг вэ гэдгийг тодорхой болгох хэрэгтэй. Тийм үү? За тийм учраас зарим тохиолдолд улс төрчид засгийн газраас хамаарах зүйл байхад одоо төрийн томоохон одоо нэгжүүд эсвэл төв банкнаас хамаарах шийдвэр өргөдөж байна. Тэгээ хоорондоо одоо харилцан одоо яриаг өрнүүлж хэрхэн яаж үр дүнтэй ажиллах гэдгийг тодорхой болгох нь маш чухал юм аа. Маш баярлалаа.
За дараа бид нар бас дэлгэрүүлж ярихаар байгаа. За ноён сингер таныг танилцуулга хийнэ юм ээ. Тайз нарж байна. Микрофон ажиллахгүй. За. Илүү одоо 9 жил одоо Төв банкад ажилласан эм туршлагатай хүн байна. Түрүүн бас хэлсэн түрүүн танилцуулга дээр та бүхэн сонссон бах. Төв банкын хувьд бол миний хувьд олон жил ажиллаж байсан туршлагатай. Тэгээ мэдээч онлайн төвшний хувьд бас тодорхой хэлэг туршлагатай хүн байна. Тэгээд бид нар эрэлтийн одоо чичрэл та олон жил одоо тэнцэн одоо харин одоо нийлүү эрэлтийн чичрэл гэдэг зүйл биднэрт тулгараад байна. 2007 онд ямар байсан бэ? Гэдгийг эргээд хараад үзье. За зарим хүмүүсд бол тухайн үед болсныг мэдэхгүй байж магадгүй 2007 онд 2008 онд юу болсон бэ гэхээр газрын тосны үн хамгийн өндөр түвшинд хүрсэн байгаа. 127 байсан газрын тосны үн. За Goldman Sachs-ын зүгээс 200 хүрнэ гэж урьдчилан тооцоолж байсан ийм үе байсан байгаа. За түүхэн үеийг аваад үзэх юм бол энэ биднэрт юм зочрол байна. Барьж ирсэн байх нэ. Бид Төв банкуд яаж ирсэн бэ гэхээр за инфляцийн зорилтод инфляцийг онцлох тэр арга хэмжээг авч ажиллаж байсан. Гэтэл одоо энд гол зочролын дүүрсэн байх нэ. Тэгээ бид нар энэ нөхцөл байдалд ямар арга хэмжээ авсан бэ? Ямар хариу үйлдэл авч хэрэгжүүлсэн бэ гэдгийг аваад үзье. За үнийг ерөн зохицуулах гэж оролцсон эрчим одоо хүчний зах зээлийг зохицуулж ажилласан. За хоол хүнсний үн за нийтдээ 16.4%-аар ерөнхийдөө 9-6 сарын хооронд л ерөөс 16.4%-аар өссөн гэж хэлж болно. Ингээд дараа нь юу болсон бэ гэхээр тэг мэдээж хэлсэн бид түвшний үнийг бууруулах хэрэгтэй болно. Энэ харагдаж байгаа. За засгийн газраас татварыг нэмэгдүүлсэн. Хоол хүнсний параметрын үн өсөж байсан. За мөнгөний бодлого юм зүгээс бид авч хэрэгжүүлснээр мэдээж бараа бүтээгдэхүүний үн 16.4%-аар өссөн. За 2.4%-ыг бид нар инфляцид тохируулан одоо энд оруулж ирсэн. Одоо Төв банкны зүгээс энэ бол бид нар чухал ажил болтой. Тэгээ бид нар юу хийсэн бэ? Төв банкнаас бид нэр авч хэрэгжүүлж байгаа бүхэл үйл ажиллагаа маань гаднаас ирж байгаа тэр нөлөөлөл шокуудыг бид нар зөв зохицуулах энэ чиглэлд ерөөхдөө гол чиглэсэн байх ёстой. За мэдээж параметрын үн өслөө гэдлээ. Бид нар юу хийх ёстой вэ? Бид нар хүүгээ өсгсөн байгаа.
Third, we need enough adjusted expectations. By the way, I should warn about relying too much on inflation expectation numbers and pools. За инфляцийг онцлох одоо тодорхой одоо хувь чиглэлд барих хэрэгтэй байсан. За тэгээ юу ч хийгээгүй байснаас хийсэн дээ гэдэг шиг бид нар тодорхой хэмжээнд одоо мөнгөний одоо бодлогыг зохио бодлогыг авч хэрэгжүүлсэн байгаа. Одоо нөхцөл байдалд авч хэрэгжүүлж ажилласан байгаа. За ерөнхийдөө юу болох вэ гэдгийг бид нар бас ойлгож гэлсэн. Тухайн цочролтойгоор холбоотой 2 одоо сарын хугацаанд 12 сараас одоо шинэ гараад 1-2 сарын хугацаанд юу болох вэ? За ингээд нөө татвар төлж байгаа хүмүүс ард иргэдтэй бид нэр зөв холбоо харилцааг тогтоож ойлгуулах хэрэгтэй болсон. Мэдээж ард иргэд маань тодорхой мэдний хэмжээний эдийн засгийн мэдлэг байхгүй учраас бид нар тэднэрт энийгээс одоо ойлгуулах тийм шаардлага үүссэн байгаа. Ерөнхийдөө гол 5 одоо дүгнэлтийг бид нар гаргасан. Энд би өөрөө бэлдсэн байгаа юм. Бодлого тодорхойлагчид бас энэ тодорхой хэмжээнд туслах болов. Итгэл хүлээх үйс одоо байх хэрэгтэй хамт маш чухал. Мэдээж бид нар нөхцөл байдал юу болох вэ гэдгийг маш тодорхой түнд итгэлтэй байх хэрэгтэй. За амлсан зүйлээ хийх ёстой гэж хоёр дахь нь гол зүйл нь. Төв банкныхан бас хэтэрхий одоо өдрөг зургаар хараад томоохон амлалт өгч тал байдаг. Гуравт нь бид нар холбоо харилцаагаа маш зөв зүйтэй өсөн түвшин сайн хийх хэрэгтэй. Дөрөвт нь энэ бол яг түрүүн танилцуулсан графиктай холбоотой. Хэрэг танд одоо чочор шок үүссэн гэж үзчихэл байгаа бол дараагийн шок бас ирэх нь бас ойлгомжтой шүү гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгээд бид нар эрэлтийн шок бас үүсэж ирсэн. За инфляц маань бүр одоо унаад огцон унаад бид нар өмнө тохиолдож байгаагүй ийм нөхцөл байдал үүссэн. За 5 дахь гол зүйл нь бодлого тодорхойлогчтой зөвлөх гол зүйл нь юу вэ гэхээр хэрэг нөхцөл байдал хүнд болох юм бол улс төрчид биднэрт одоо тусаж дэмжиж хамтарч ажиллана гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Дараагийн цочрол хямрал ирэх нь ойлгомжтой. Тэд нар бас үүнд бас харилцан туслах боломжтой гэдгийг бас харгалзан үзэх нь чухлаа. Бид нар улс төрчид болон ерхий олон нийт бас их шүүмжлэлтэй ханддаг төв банкудад бидний хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаантай холбоотойгоор. Тийм учраас бид нар тэднэртэй хамтарч ажиллах нь чухал шүү гэдгийг улс төрчид биднэртэй хамтарч ажиллаж болно шүү гэдгийг бүү мартаарай гэж хэлмээр байна. Тэгээд ерөнхийдөө зөвлөд хэлэхэд бодлого тодорхойлолттой зөвлөж хэлэхэд магадгүй та бүхний зарим нь мэдчихэл байгаа хаа. За ингээд хамгийн нөхцөл байдал хүндрэлээ гэхэд бид нар хямрал нөхцөл байдалд юу хийж болох вэ? Захны хямрал боллоо. Тэгээ улс төрчгөл бид нэр арга хэмжээг авах хэрэгтэй. Хямрал нүүрэлтэй улс төрч шиг л арга хэмжээ авч ажиллах хэрэгтэй болно. За дахиад дараагийн хямрал нүүрлээ гэж бодъё.
blame your predecessor, blame previous government. Тэгэхээр дараагийнх нь яахаа гэхээр өмнөх хүмүүс чинь яаж ажиллаж байсан яг тэр шиг тэр ажлыг хийгээдгээ гэсэн үг. За тэгэхэд 3 дахь хямрал боллоо гэж бодъё. Тэгэд яах вэ? Тэгэхээр аркемчигэд өөрийнхөө чиглэлээр одоо авч хэрэгжүүлэхээс өөр аргагүй гэсэн. Энэ бол миний ерөнхий өгөх зөвлөгөө байна. Та бүхэнд баярлалаа. Яг зөвлөгөө юу үгүй юу гэдгийг бас сайн хэлж мэдэхгүй байна гэж байна. Ингээд бид нараа асуулт хариултын хэсэг рүү шилжиж байна. Эхлээд доктор Чогоос асууя гэж бодлоо л да. Үнэхээр одоо мөнгөний бодлого нь яг дан одоо төв банкнуудад хамаарах мөнгөний бодлогууд уу? Энэ олон асуудлыг бид нэр мөнгөний бодлогоор яаж шийдэж ажиллах вэ? Миний хувьд энэ хүлээлт их байна тийм үү? Хүмүүсийн тэр олон хүлээлтэд нийцж ажиллах нь бол хүлээлт маш их байгаад байна. Ямар нэгэн байдлаар биднийг тийм зохицуулж ажиллах шаардлагатай байна. Яаж энийг биелүүлж ажиллах вэ гэдэг асуудал гарч ирж байна. Асуултанд чи хариулахаас өмнө сая яг хэлж явах чинь би сонссон чинь Солонгос бусад болсон үүсчихсэн нөхцөл байдалтай их адилхан санагдлаа л да. Солонгосын банкны хувьд бодлогын хөвгөө нэмсэн байгаа. Энэ бол бодлогын хувьд бол буруу одоо шийдвэр байсан. Тэгээд хэдхэн одоо сарын дараа нөхцөл байдал одоо өөрчлөгдөж буруу шийдвэр гаргасан нь бол тодорхой болж ирж байсан. Тэгээд за сая асуусан асуултанд чинь холбоотойгоор хэлэхэд түрний кейс судалгааг бас хэлж өгье гэж бодлоо л та. Ковидын дараа юу болсон зэргийг одоо харгалзаад үзэх юм бол 1970 онд юу болж байсан бэ гэхээр жилийн одоо дундаж инфляцийн түвшин бараг 10 орчим хувь байсан байгаа. Тэгээ хүмүүс ерөөсөө газрын тостой холбоотойгоор гол буруутан л гэж хүмүүс үзэж байсан л та. Тэгээд тухайн инфляцийн нөхцөл байдал маш хүнд байсан. Нэлээд ноцтой болж ирж байсан. Тэгээ бодлого тодорхойлогчийн хувьд ерөнхий олон нийт ч гэсэн өндөр инфляцтай байгаа нь газрын тос их өндөр байгаа учраас л инфляц их байгаамаа гэж хүмүүс бодож байсан. Тийм учраас аливаа нэг бодлогыг одоо гаргахдаа маш нарийн одоо судалгаа хийж ажиллах шаардлагатай. Тэгээ инфляцтай холбоотойгоор тухайн одоо үүсэж байгаа шок нь эхний ээлжинд ямар байхын дараагийн одоо үзүүлж болох нөлөө нь юу байх юм гэдгийг нарийн анализ хийх шаардлагатай. Тэгээд инфляц ингээд бараг 10 орчим байгаад ийм инфляцтай яаж байгаад байсан бэ гэхэд хүмүүс бараг дэмбэргүй санагдчихсан. За инфляцийг зорилттой түвшинд барих гэж олон одоо 10 жил хичээсэн ч гэсэн ингэж инфляц өндөр хувьтай байгаад байхад бид нар бас гайхажсэн л та. Тэгээд инфляцийн өндөр хувьд байгаа ийм шалтгаан нь юу вэ? Төв банк бол энийг яаж одоо авч хэрэгжүүлж нөхцөл байдлыг яаж шаардлагатай түвшинд хүргэх вэ гэдэг асуулт гарч ирсэн баг. Тэгээ урт хугацааны инфляцийн одоо хүлээлтийн индекс тухайн одоо 2020 онд
ерөнхийдөө 2% хэлбэлцэлтэй байсан байгаа. Гол одоо бодит инфляцийн хувьд маань 8 орчим хувьтай байсан. Тэгээд аяанда инфляц маань ингэж буурсан байх жишээтэй. Тэгэхээр хүмүүсийн хүлээлт ямар байгааг гэдэг бол ирээдүйн биднэр цаашдын одоо дүр зургийг тодорхойлоход бас их чухал нөлөөтэй. Эргээд одоо 1970 оны нөхцөл байдалтай харьцуулахад бол нөхцөл байдал хамаагүй одоо сайжирсан байх жишээтэй. Тэгээд төв банкуудын хувьд хийж болох одоо гол ажлуудын нэг зүйл нэг. Тэгэхээр түрүүн одоо найдвартай байдал гэж яриад байна шүү дээ. Тийм үү? Тэр хэнийг найдвартай байдлын талаар ярьж байгаа вэ гэдгийг тодорхой хэлж өгөхгүй юу? Тэгэхээр мэдээж найдвартай байдал гэдэг маань мэдээж төв банк маань институцийн хувьд бусдын одоо итгэлийг одоо хүлээж одоо ажиллах энэ чиг үүрэгтэй байдал байдаг байгаа. За мөнгөний бодлого, мөнгөний нийлүүлэлтийн хувьд ч гэсэн хувьд тодорхой одоо бодлого шийдвэрийг гарган одоо зах зээлд нөлөөлж байдаг. Эргээд хэдэн тохиолдлуудыг аваад үзэхэд төв банкны хувьд тийм ч итгэл хүлээхээр одоо байж чадахгүй байсан одоо хэд хэдэн жишээ нь Италийн жишээг аваад Италийн төв банкны жишээг аваад үзэхэд маш төв банкны найдвартай байдлыг хувьд бол ихээхэн одоо чухал одоо жишээ болж өгсөн байгаа. За инфляцийг онлох бодлогын хувьд ямар бодлого авч хэрэгжүүлэх үү? За эргээд ямар модель одоо загвараар одоо ажиллах уу гэх мэтчлэнгээр одоо тухайн одоо төв банкуудын одоо удирдлага шийдвэрийн гаргаж байгаа шийдвэрүүд маань одоо бусдын итгэл хүлээх найдвартай байх уу гэдэг дээр маш зүйлтэй. За инфляцийн одоо зорилттой түвшнүүдийг гаргаж байгаа тэр шийдвэрүүд нь тухайн одоо улсын бодлого шийдвэрүүдэд бас одоо уйлдсан байх шаардлагатай гэх мэтчлэнгээр тэгвэл засварлахын үеэр бас энэ талаар ярьж ирсэн да. Тэгээ ийм нөхцөл байдал ийм засгийн газар чи юу хийж ирсэн бэ гэд асууж ирсэн. Нөхцөл байдал юм хүнд байхад чинь. Тэгсэн чинь одоо манай ноён чин зүгээр өөрсдийнхөө ордондоо залдарч байсан шүү дээ. Тэгээд инфляцийг бууруулах, зарлалт түвшинд бууруулах тэр шийдвэр зэрэг зүйлд өөрт нь хамаагүй юм шиг байж байсан шүү дээ гэж ерөнхийдөө ярьж ирсэн байгаа. Тэгэхээр ерөнхийдөө найдвартай байдал гэдэг нь бол ард иргэдийнхээ өмнө итгэл хүлээсэн байх, эргээд өөрийн гэсэн хараат үйл ажиллагааг баталгаж чадах тийм институт байх талаараа хэлж байгаа маа. Тэр маш их баярлалаа. Доктор Баская. Түрүүн нэг график зургийг маш энгийн байдлаар би түрүү харсан шүү дээ. За нийлүүлэлтийн цочрол үүснэ. За нийлүүлэлтийн цочрол дээр параметрын одоо үнийг яаж өөрчлөхийг бид нар харсан шүү дээ. Үүнтэй холбоотойгоор та хэдэн санаа хэлэхгүй юу гэж. 1970 оны өвсөн нөхцөл байдлыг яриад түрүү ярьсан дээр энэ дээр хэлээд үзэхэд нийлүүлэлтийн цочрол маань хэд хэдэн үр нөлөөг одоо үүсгэнэ. За мөнгөний бодлогын хувьд аваад үзэх юм бол урт хугацаанд бол нөлөөлөх олон одоо зүйлс байна л да. Ажлах хүчний тоон үзүүлэлт гэх мэтчлэнгээр нийлүүлэлтийн талын одоо цочрол маань яадаг вэ гэхээр хэрэг бид нэр энэ цочрол эдийн засагт яаж нөлөөлж байгааг ойлгохгүй байх юм бол бид нар
илүү одоо ноцтой нөхцөл байдал үүсэх юм. За 2000 онд болсон нөхцөл байдал яг л 1970 онд болсон Америкт болсон зүйлтэй бас л адилхан нөхцөл байдал үүсч болно. Тэгээд газрын тосны цочролтой холбоотойгоор нийлүүлэлтийн цочрол ягаад Америкт үүссэн бэ гэдгийг аваад үзэх юм бол за эргээд энэ одоо Америкт бас үнийн өсөлт нь эргээд Япон гэх мэтчлэн бусад нөгөө худалдааны хамааралтай улсуудын одоо бараа материалын үн өсөгч гэх жишээ ингээд дам нөлөөг үзүүлсэн байх жишээтэй. Урт хугацааны тэр тэнцвэрийг хангахын тулд бид нэр юу хийх вэ? Энэ урт хугацааны тэнцвэрийг хангахын тулд одоо юу болж байгаа гэдэг цаг тухай бүтэн болж байгаа зүйлийг зөв зүйтэй анализ хийж чадахгүй бол энд бол бид нэр одоо алдаа гаргана гэсэн үг. Цочрол нь одоо төр хугацааныхаа гэж үзэж байтал эргээд одоо илүү урт хугацааны нөлөөтэй байх юм бол бидний гаргачихсан чиг үүрэг бодлого маань үр дүнгүй болж ирэх юм байна. Тэгээ магадгүй одоо бүтээмжийн буурах, за инфляцийн одоо төвшин, одоо зорилттой төвшөнд барьж чадахгүй байх нөхцөл байдал үүснэ. Тэгэхээр тухайн цочрол үүсснийг бид нэр таньж ойлгохоос гадна цаашдаа энэ дам нөлөө нь юу байх вэ гэдгийг тодорхой одоо ойлгох нь чухал юм байна. 1970 оны инфляцийн өсөлтийг хүмүүс бас ярьж байна л да. Тэгээд төв банкуд бас мөнгөний бодлогын чиглэлээр яаж тухайн үед нөхцөл байдалд нөлөөлсөн талаараас ярьж байна л да. Тэгээд энэ тухайн инфляцид бол тухайн үед ажиллаж байсан тэр одоо дарга маань тийм үндэ дарга маань яагаад зөв зүйтэй одоо бодлогыг авч хэрэгжүүлж авч чадсангүй, харь арга хэмжээг авч чадсангүй гэдэг асуудал гарч ирж байгаа юм. Мэдээж төв банкны хийж чадах зүйл нь тодорхой хямдгаарлагдмал байдаг. За энэ сайн муу олон шалтгаантай. Баяр таваа доктороос Монголын жишээг асууя л да. Монголд бол нийлүүлэлтийн шок бас үүсдэг. Бид нар түүхийн эдээ бол чухал үнийн одоо илбэлцэл биднэрт их нөхөр нөлөөлтөй байдаг, шууд нөлөөлдөг гэж хэлж болно. Мөн мал аж ахуй бол Монгол улсад эдийн засагт бас чухал нөлөөтэй байдаг. Тэгээд л мөнгөний бодлого маань яг тодорхой биш байгаад байдаг. Тэгэхээр ерөнхий Монгол банкны хувьд гол мөнгөний бодлогын тогтолцоо маань яг ямар байдаг юм болоо? Төв банкны хувьд бодлого боловсруулах чиглэлээр за ялангуяа нийлүүлэлтийн цочрол болон импортын үнийн өөрчлөлт, эрэлтийн цочрол гэх мэтчлэн одоо үед авч хэрэгжүүлэх бодлого маань маш их одоо өргөн хүрээний тийм олон одоо баялаг гэж хэлж болно. Энэ төрлийн одоо нийлжээгт үүссэн шиг нийлүүлэлтийн шок маань Монголд бас их түгээмэл тохиолддог. Хоолны хүнсний үн өснө 20 гаруй хувиар өссөн ч юм тохиолдол байдаг. Маш түгээмэл ажиглагддаг үзэгдэл. Тэгээд энэ өсөл юм бол төв банкнд асуудал үүсэж ирдэг тийм. Төв банк ийнхаа зүгээс инфляцийг одоо 10% барих зорилт тавьсан байлаа гэж бодъё. Инфляцийн гол өдөөж байгаа зүйл нь одоо нийлүүлэлтийн шок байсан байлаа гэж үзье. Тэгтэл энэ тохиолдолд гол асуудал юу үүсдэг вэ гэхээр Монгол банкны банкны толгойд гол асуудал
гарч ирдэг асуудал юу вэ гэхээр бид нар бодлогын төвшнийг бодлогын одоо хөг тодорхой хэмжээнд бууруулан одоо ажиллах жолн эсвэл нөхцөл байдал одоо эргээд одоо сайжрахыг түр хөвлөө одоо нэг азнах юм одоо бид нар боломж байдаг. За хүнсний үн өссөн газрын тосны үн зэргээс хамаарат инфляц ингээд өссөн байлаа гэж үзье. Тэгээ бид нар одоо маш ерөнхий одоо концептыг л энд яриад байгаа юм. Тэгээ төв банкуудын зүгээс бид нар ингээ бодлогыг хэрэгжүүлж авч хэрэгжүүлэхийг хүсдэг. Яг бодит амьдрал дээр нөхцөл байдал илүү хүнд байдаг. Тэгээ олон нийт маань яг төв банк маань яаж ажиллаж бодлогоо яаж өөрчилж нөхцөл байдлыг яаж өөрчлөхийг хичээж байгаа гэдгийг маань олон нийт төдийлөн бас ойлгохгүй байх нь бий. Цус төрчж ялгаагүй. Тийм учраас төв банкын зүгээс бол инфляцийг зорилттой одоо ансан төвшөнд чиглүүлэх зэрэгээр айлгой зочрлыг одоо бууруулах түнүүнийг бууруулах арга хэмжээг авахын төлөө ажиллаж байдаг. Одоо түрүү итгэсэн бас хэлж байсан импортын үнийн хэлбэлзэл цаам уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой нөлөө зэргийг бас түрүүнд дурдчихсан. Яг Монгол улсын хувьд уур амьсгалын өөрчлөлтийн өрнө хөлөө бас нэлээд одоо хүнд нөлөөлдөг улсуудын нэг бас байгалийн гамшиг уур амьсгалын өөрчлөлтөөс улбаатайгаар тохиолдох байгалийн гамшигын нөлөөлөл бас Монголд илүү байх ийм нөлөөтэй байдаг. Тэгэхээр нь бас бид нэр одоо инфляцийн нөлөөлөх бас нэг нөлөөлөл нь болж байдаг. За эргээд бас эрэлт бол нийлүүлэлтийн зочрол нь бас төв банкуудын хувьд нэлээд том зорилт туслах хүнд ажил болж ирдэг. За эргээд төв банкны зүгээс холбоо харилцаагаа зөв зүйтэй байлгаж олон нийтэд яаж үр дүнтэй харилцах уу гэдгийг бол чиглэлд ихээхэн одоо ачаал бүгд ажиллаж байгаа. Төдөр тутамд бол бид нар бас төв банкны зүгээс эдгээр чиглэлд бас ажилладаг гэж байна. Саяхан баяр таваа хэллээ шүү дээ. 80 баяр таваа хэллээ. Инфляцийг онцлсан бодлого хэрэгжүүлж ажиллах маш хэцүү байдаг. Нийлүүлэлт болон эрэлтийн цочрол үүссэн энэ үед зөв зүйтэй бодлого авч хэрэгжүүлэх нь амаргүй байдаг гэж түрүүн хэллээ шүү дээ. Та энэ талаар юу гэж бодож байна? Бодлогын одоо зөв зүйтэй тогтолцоог авч хэрэгжүүлэхэд мэдээж хөгжиж улсын хувьд бол хязээд хэцүү одоо сорилт байна гэдэг нь бол ойлгомжтой. Тийм ч учраас энийг бол заавал туулах ёстой зүйл нэ гэж би бол үзэж байна. Хэрэг одоо урт хугацаанд явж хэрэгжүүлэх арга хэмжээг боловсруулж байгаа бол мэдээж хүчин чармаалтай цаашаа дөрвөлжлүүлэн гаргасаар л авах хэрэгтэй гэж үзэж байна. Хүмүүсийг одоо ятгаж өөрсдийн одоо найдвартай байдлаа харуулж юу болж байгаа гэдгийг цаг тухайд нь тайлбарлаж авч хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаагаа иргэдэд таниулах тэр чиглэлээр нь ажиллах хэрэгтэй. Тарифын чиглэлээр, инфляцийн чиглэлээр ч гэсэн мөнгөний бодлого нь юу вэ гэдгийг олон нийтэд иргэдэд маш ойлгомжтой байлгах нь зүйтэй. Мөнгөний бодлогыг тодорхойлдог тухайн байгууллагууд нь бодлогын
хүрээнд юу авч хэрэгжүүлэх гэж байгаа вэ гэдг нь маш тодорхой байх хэрэгтэй. Хэрэг тэгж чадах юм бол дахин энийг зөвжүүдээ бид нэр хийж чадах юм бол эргээд нөгөө нэр хүнд нь өснө. Тухайн одоо байгууллага нэгж юм. Ард эргээд бас танд бүхэнд ихтгэл хүлээлгдэг болно гэсэн үг. Эргээд урт хугацааны одоо үнийн доктортой байдлыг хангахад ч бас энэ нь эерэг нөлөө үзүүлэх юм байгаа. Илүү одоо ард эрдийг хүлээж чадах юм бол та бодлогын хүрээнд одоо мөнгөний бодлого тодорхойлоход чинь нөхцөл байдал илүү доктортой байдлаар буян хатан байдлаар та гаргаж өгөх одоо ийм боломж нь бүрднэ гэсэн үг. Хэрвээ ард иргэд чинтэй ийм докторгүй байгаад гаргасан шийдвэр болгонд чинь ингэж докторгүй байдлаар хандах юм бол эргээд та бүхэнд энэ сорилт болж авилгааныг бодлого боловсруулахад чинь сорилт болж ирнэ. Тийм учраас банкны хувьд өөрсдийн гисэн нэр хүндийг олж авч иргэдийнхээ одоо итгэлийг хүлээж чадах юм бол нөхцөл байдал илүү доктортой байгаа. Та нарт манд бодлого шийдвэр гаргахад илүү хэлбэр уян хатан байх боломж нь бүрдэх юм аа. Тэгээд эдгээр одоо төрөл бүрийн нийлүүлэлтийн зочрол гэх мэтчлэн төрөл бүрийн одоо өөрчлөлт нь эргээд инфляцид яаж нөлөөлж өгнө гэдгийг бас гарах ганц зүйтэй. Гол нэг зүйл нь юу гэхлээр мөнгөний бодлогын аливаа нэг хүчин чармайлт нь яг хүмүүс тэрийг ойлгож байна уу? Хүмүүсийн хүлээлтэнд нийцж байна уу гэдгийг бас мэдэх нь хэрэгтэй. Эргээд энэ яг бодит байдал дээр хүмүүсийн эргээд нөгөө инфляцийн хүлээлттэй ямар байна гэдэг дээр бас уялдуулсан байдлаар энэ үзүүлэлт нь гаргад юм шүү. Мэдээж цалин хөлсний асуудал байна тийм үү? За танд хөдөлмөрийн гэрээ ингээ байгууллаа гэж бодъё. Тэгээд та цалин хөлсөө ингээ тохиролцохдоо бид нар инфляц ямар байх вэ гэдгийг бас бодолцож үзэх хэрэгтэй болдог шүү дээ. За бид нар хэдэн цалин өндөрч гисэн цаашдаа инфляц ямар байх вэ гэдгийг бас бодолцох хэрэгтэй болдог шүү дээ. Баяр даваагийн хийсэн хэдэн санаан дээр тулгуурлаад хэлэхэд нийлүүлэлтийн шок юм байдаг. За энэ шогийн зүгээс хүчин чармаалтаа өргөжлүүлэл хийгээд ажиллаад бай гэж байна л да. Итгэл хүлээхийн ардын итгэл хүлээхийн төлөө ажиллаад бай гэж хэлж байна. За энэ тал дээр та юу гэж бодож байна? Ямар төрлийн арга хэрэгслийг бид нэр ашиглаж болох вэ гэж. Мэдээж хөгжсөн улсууд болон хөгжиж байгаа улсуудын хувьд уялгаатай гэдгийг бас мэдээж хамгийн түрүүнд бид хэд ойлгох хэрэгтэй байгаа. Нэг жишээ гэвэл юу вэ гэхэд та бодлогын хүүг өсгөж болно. Хэрэг та одоо тухайн одоо өгөөжийг сайжруулахын төлөө одоо тухайн арга хэмжээг авчих юм бол гээд энэ нөгөө эсрэгээр нөхцөл байдал үүсэх эрсдэлтэй юм байна. Тэгээд буруу тооцоолол хийснээс болж одоо бодлогын тооцоог хүүг өсгсөн байлаа гэж бодоход эргээд нөхцөл байдал маань эсрэгээр үүсэх хэрэгтэй. Тэгэхээр хэрэг бид нар өнгөрсөн нөхцөл байдлыг аваад үзэх юм бол ихэнх төв багууд яадаг вэ гэхлээр инфляцийг анилах энэхүү арга хэмжээг авахын тулд одоо валютын ханшийг одоо удирдах зэрэгээр ингэж зохицуулалт хийжсэн л да. Тэгээ инфляцийн одоо анилах мөнгөний бодлого нь бол ихэнх тохиолдолд бас үр дүнтэй байгаа нь бол харагдсан. Үнэний жишээ нь бол Турк улс байна. 5-6 жилийн турш бол инфляц лартай хэмжээгээр бас буурч чадсан байгаа. Энийг оронтой тоонд бууж чадсан юм үр дүнтэй байгаа. Тэгээд
Мэдээж юм шокууд бол зочлууд бол бид нарт бол тохиолдсоор л байна. Тэгээд дараагийн шок тохиолдох үед бид нар юу хийх вэ гэдгээ мэддэг. За ямар цочрол нь яаж нөлөөлөх вэ гэдгийг илүү туршлагатай болсон байх жишээтэй. За мэдээж бодлогын чиглэлд бид нар ямар одоо үйл ажиллагаа хэрэгжүүлж болох вэ? Бидний одоо хийж болох ажлын одоо гол хязгаар нь юу вэ? Юу хийж чадахгүй вэ гэдгээ бас мэддэг байх нь маш чухал ач холбогдолтой. Тэ магадгүй илүү одоо олон нийтэд буруу ойлголт өгөх. За зах зээлд үзүүлэх нөлөөллөөс эмээхгүй байх гэх мэтчлэнгээр менежментийн зөв бодлого хэрэгжүүлэх гэх мэтчлэнгээр хэрэгжүүлж байгаа бодлого маань зөв зүйтэй байгаамаа гэдэгтээ өөрсөндөө бас итгэлтэй зөв ажиллах нь бас чухал нөлөөтэй. За төсөв болон одоо санхүүгийн чиглэлээр төв банкуудын зүгээс чиг үүргэн тодорхой хязгаарлагдмал байдаг гэдгийг ойлгоод одоо бүтцийн хувьд өөрийн бүтцийн тэр чиг үүргийн хувьд авч хэрэгжүүлж болох тэр ажлыг хэрэгжүүлж макро эдийн засгийн хүрээнд хийж чадах зүйлээ одоо зөв хийж их нь бол хөгжиж улсуудын хувьд л нэн чухал байдаг. Тэгэхээр гол тулгамддаг одоо асуудал юу вэ гэдээ аваад үзэх юм бол за хөгжингүй улсууд болон хөгжиж буй улсуудын хооронд бол тийм их ялгаа зөрүү байна гэж бол үзэхгүй байна. Ялал одоо илүү эдийн засгийн одоо хаалттай улсуудын хувьд бол нөхцөл байдал өөр байна. За Турк улс, Румын улс зэргийн жишээг аваад үзье л да. За харин төсвийн талаас нь аваад үзэх юм бол зөвхөн өрийн асуудал биш. Хөгжингүй улсуудын хувьд аваад үзэх юм бол зөвхөн үр гэхээс гадна тухайн үр нь ямар одоо бүтцтэй байгаа юм ирээдүйд одоо үр барагдуулах тэр нөхцөл байдал нь ямар юм бэ гэдгийг бас нарийн харгалзаж үзэх шаардлагатай болдог. Тэгээд мөн одоо цагаачт маань төлбөр эрхэлж байна уу? Хэрэв цагаачтын одоо таалга хувь нь ажиллахгүй байгаа одоо хөдөлмөрийн зах зээл гараагүй бол нөхцөл байдал яаж нөлөөлөх вэ гэдгийг бодох шаардлагатай болно. За миний хувьд яг энэ гурван зүйлийг ерөнхийдөө анхаарч чадах юм бол одоо бодлогын хувьд ерөнхий тогтолцоонд бас чухал нөлөө үзүүлнэ гэж үзэж байна. Баяр тава түрүүн хэлсэн шүү дээ. Мөнгөний бодлого гэдэг маань яг үүсэн нөхцөл байдалд хариу арга хэмжээ авах тийм хэрэгсэл юм уу? Яг юу юм бэ? Маш чухал асуулт байна л да. Зөвхөн ганц хоёр үгээр тайлбарлах боломжгүй. Тэгээ төв банкуд бол нэг төрлийн одоо мөнгөний бодлого маань хэрэгсэл гэж хэлж болно. Тэгээд энд парламент буюу улсын хурлд олон одоо намаас томилогдсон гол хүчин энд жогол нөлөөтэй байдаг гэж хэлж байна. Төсвийн бодлого бол яаж хэрэгжүүлэх вэ гэдэг нь бол маш чухал нөлөөтэй. Их одоо эдийн засагт нөлөөлөх юм далаацтай нөлөөлөх хэрэгсэл гэж хэлж байна. Ялангуяа түүхийн эдийн засаглалаас хамааралтай улсын хувьд одоо ерөнхий засаглал тухайн улсад ямар байгаа гэдэг бас их чухал нөлөөтэй байдаг. Хөгжиж буй улсуудын хувьд их одоо капитал
хэрэгтэй болдог хөгжиж өсөж хөгжөхөд бол их хэмжээний хөрөнгөтэй шаардлагатай байдаг. За үүн нь бол хөрөнгө оруулалт, тусламж гэх мэтчлэн олон зүйлээр тодорхойлогдож болно. Тухайн улс олон улсын зах зээлд ямар байр суурьтай байна вэ? Зах зээлээ яаж тэлэх сонирхолтой байна вэ гэдэг бол үүнд бас чухал нөлөөтэй байдаг байгаа. Энэ хүрээнд ямар бодлогыг дотоодоо авч хэрэгжүүлэх үү? За эдийн засгийн нөхцөл байдал хэдийн төлөв ямар байх вэ гэдэг бас үүнд нөлөөлнө. Нэг гол нөөц нь бол одоо хөрөнгө оруулалтын нөхцөл байдал ямар байна? Төв банкын хувьд бол Монгол улсад яадаг вэ гэхээр одоо төсвийн нөхцөл байдал аль болох засгийн нөхцөл байдлыг тодорхой байлгахыг одоо зорж ажилладаг. Тэгээд засгийн газрыг ингээд буруутгах бодлого шийдвэрийг буруутгасан ийм хандлага гарах юм бол эргээд энэ сөрөг үр дагаврыг авчирдаг байх жишээтэй. За ингээ холбоо харилцааны хувьд аваад үзэх юм бол Төв банкын хувьд инфляцийн талаар ярьж байгаа гэж байна. Инфляцийн өсөх болсон шалтгаан юу вэ ингээд тайлбарлаа гэж бодоход ард иргэдэд энэ талаар юу гэж хэлдэг вэ гэхээр хэдийн төлөв инфляцийн төлөв юм байна ингээд хэлдэг. Инфляцийн түвшин өслөө гэж бодоход ард иргэдэд үнийг хэлэх шаардлагатай байдаг. Тэгээд инфляцийн талаар энэ мэдээлэл маань яг инфляцид яаж нөлөөлөх вэ гэдгийг бас давхар бодох хэрэгтэй шаардлагатай болдог байгаа. Тэгээд Төв банкаас хэлж ярих олон нийтэд үнийг хүргэх тэр зүйл маань өөрөө эргэлзээтэй болж идэг. Зарим тохиолдолд амаа хямхах хэлэхээс үнээс ингээд зүйлийг хэлэх юм уу тийм нөхцөл байдал бас үүсдэг. Энэ нэргээд асуудал дагуулдаг гэж. Сая хэлсэн зүйл дээр нь нэмж хэдэн зүйлийг хэлье гэж бодлоо л тоо. Улс төр эдийн засаг болон инфляцийн зарилтад хувийг зэрэг зүйл олон сэдвийн хүрээнд хэлэхэд бид нар эрэлтийн талын зочрлыг бол мэдж байгаа. За бараа бүтээгдэхүүний хувьд яаж өөрчлөгддөг вэ? Энэ тохиолдолд бодлогод хувьд ямар бодлогыг авч хэрэгжүүлэх вэ гэдэг бол ойлгомжтой. Харин нийлүүлэлтийн цочрол нь бол эсрэг тал руугаа ингээд явж байгаа бол улс төрчдийн хувьд тухайн үнийн зочрлыг зочрол дээр илүү төвлөрөх хандлагатай байдаг. Тэгээ бид нар инфляцийг онцлох гэж ингээд яриад байна. Төв банк бол ийм үүрэгтэй гэж ярьдаг. Төв банкуудын хувьд инфляцийг онцлох нь бол өөрөө нэг талын нийлүүлэлтийн зочрлыг бас намжаах зорилготой ийм арга хэмжээ гэдгийг бас давхар ойлгох зүйтэй. Тодорхойлолтын дээрээ ч ном зураг хүчгэн дээр ч гэсэн тодорхойлолт нь ингэж байдаг. Яг гэтэл бодит байдал дээр нөхцөл байдал өөр байдаг. Эрэлтийн зочрол, нийлүүлэлтийн зочрол тухай бүрт нь ямар хэмжээ авах вэ гэдэг. За хэрэв улс төрийн талаас улс төрчид бид нэр бол үнийн зочролтой холбоотой гэж тайлбарлаж ингэж ойлгуулж байгаа бол үнэтэй холбоотойгоор хэд дүүлэгсэн байдлаар
улс төр хийж ингэж ажиллаж байгаа бол яг уу гэхээр төв банк ч өөрөө тодорхой нэг байгуул институц шүү дээ. Тухайн инфляцийг анилж яаж хэлбэлцлийг багасгах уу гэдэг дээр илүү л одоо хүчин чармаалт гаргаж ажиллах хэрэгтэй. Тухайн одоо инфляцийг зорилтод хүрэхийн тулд тэр хүчин чармаалтаа тэр үед улс төртөөс болж одоо мөхөж болохгүй гэж. За панелист хэлцүүлэгт маш өдөртөө оролцсон. Та бүхэнд маш их баярлалаа.